Өнгөрсөн жил Афганистан улсынаа ерөнхийлөгчийн сонгуул явагдаж Ашраф Гани хэмээх шинэ ерөнхийлөгчтэй болсон. Гэвч 30 сая хүн амтай тус улснаа улс төрийн тогтворгүй байдал, Талибаны түрэмгийлэл авилгал, ядуурлал ажилгүйдэл зэрэг дотоодын асуудлууд байсаарлаа. Тиймээс ч хилийн чанд руу төрөвсөн афганчууд их орон руугаа буцхаар төдийлөн ярахгүй байгаа юм. 1980-1990 оны үед зөрчил мөргөлдөөнөөс дайчсан 3 сая гаруй афганчууд Пакистан дөрвөн ирсэн гэж албан болон албан бус баримтад дурддаг. Гэсэн ч Пакистаны засгийн газар афганчуудыг их орноос гар хэмээн шаардвал ачаагаа баглаад гарахаас өөр аргагүй гэж Пакистан дахь афганы дүрвэгчэд хэлж байна. Пакистан дахь афганы дүрвэгчдийн нэг болох Раза Саки энэ жил 43 настай бөгөөд тажик үндэстэн юм. Саки 1996 оны хүртэл Кабул хотноо хурмын даашинцны жижиг дэлгүүр эрхэлдэг ажээ. Талибаны дэглэмийн үүд тэрээр дэлгүүрээ ажилуулж байсан ч нэг л өдөр талибанчууд түүнийг баривчилж барааны каталогийг нь үзээд ийм загварын даашинцийнхээ боль хэмээн тулгасан байна. Ингээд тэрээр Исламабад руу нүүсэн байна. 1996 онд Афганистанаас энд Пакистанд ирсэн. Өнгөрсөн 19 жилийн хугацаанд энэ бизнесийг хийж байна. Эхэндээ ч ашиг орлого муул байсан. Харин одоо бол ашиг орлого маань ихээр нэмэгдсэн шүү. Одоо бид ойдлын газраас гадна хурмын чимэглэл бас хурмын даашинзын худалдаа эрхэлж байна. Пакистан ерөнхийдөө ардчилсан үзэлтэй элитүүд л даашин зөмсдөг. Харин олох Пакистан эмэгтэйчүүд олон нийтийн газарт уламжлалт хувцсалах шалвар камиз буюу өмд урт цамцыг өмсдөг юм. Дэрвгэр хормоотой барууны маягийн даашин золон өвчийн даашинзуудыг афганы ойдлчид пакистанчуудад таниулсан гэж хэлж байна. Ихэнх үед Сакигийн дэлгүүрээр ихэвчлэн афган, Иран, Египтүүд үйлчлүүлдэг байжээ. Харин сүүлийн жилүүдэд пакистанчууд ч үйлчлүүлэх болсон бөгөөд өдгөө үйлчлүүлэгчдийнх нь 30% пакистанчууд гин. Хөрмөлж буй Пакистан бүсгүүчүүдийн 3% нь манай даашинзаа гойдог. Манай афган соёл ийхүү Пакистанд нэвтэрч байгаад би үнэхээр сэтгэл хангалуун байна. Урт даашинзны дэлхийн чиг хандлага Пакистанд ч бас дэлгэрч байгаа. Одоо олох афганчууд эх орон руугаа буцаж Пакистан дахь афганистанчуудын тооц өрсөн. Гэхдээ Пакистан эмэгтэйчүүд урт даашинз өмсдөг болсон л тоо. Харин Мурид Кавас митийн бусад хүмүүс энэ салбарт шуудхан л орж ирсэн. Утга зохиолын лекц уншдаг байсан тэрээр Афганистанаас Пакистанд ирээд янз бүрийн хараажил хийж байгаад эцэст нь даашин зоох дээр тогтсон байна. Түүний олон үйлчлүүлэгчт нь Пакистаны христийн шашинтнууд. Панжаб бүсийн хүн амын 5% нь христийн шашинтнууд юм. Түүнээс гадна тэрээр бүтээлүүдээ театр, телевизийн жүжигчтэй түрээслүүлэн өмсүүлдэг байна. Хятад, Сомали, Пакистан хүрмийн даашин завах гэж хүмүүс энд ирдэг. Мөн манад үдшийн болон сүүн даашинзууд худалдаалдаг. Бид даашинзуудаа худалдаалахаас гадна бас түрээсэлдэг. Эдний даашинзууд ойролцоогоор 50-100 Америк долларын үнэтэй байдаг бөгөөд 50 Америк доллар гэдэг Пакистаны дундаж давхархийнханд боломжийн үн юм. Хуучны афган даашинзны уламжлалт загварыг барууныхтай хослуулсан загвар 1960-1970 онд афганчуудын дунд төгссөн байна. Талибаны дэглэм үед Афганистан улс өнөөгийнхтэй харьцуулахад илүү чөлөөтэй ардчилсан байсан гэж болно. Тухайн үед цайврынгийн цамц бүр богино банзалтай охид Кабулын гутмаар чөлөөтэй явдаг байжээ.